дааны станцаа байсан. Тийм тэр маш чухал байна. Одоо манай энэ налаахын бас нэг том давуу тал нь хүмүүс аялжуулчлаа хамгийн том бүс. Тийм шүү дээ. Тэрнээс иргэдийн урал дээр хэлээд байгаа. Бид нар чинь дотоод гадаадын 500 мянган жуулчдыг хүлээж авч байна. За өнөөдөр нийслэлийн 9 дүүргийн нэг болох Налаах дүүрэгт ажиллаж байна. За Налаах дүүрэгт үйлдвэр технологийн паркаар улсын хурлын гишүүн Амар сайхан, улсын хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын орооны дарга Сандаг Өчир тойргийн гишүүдтэй хамт ажиллаа. Мөн Налаах дүүргийн удирдлагууд байлцлаа. За үйлдвэр технологийн парк дээр хэд хэдэн шинжлэх ажлууд, за үндэсний бүтээн байгуулагч, үйлдвэрлэгч, аж ахуйн нэгжүүдэд дэмжих ийм шаардлагууд үүсэж байгаа. За 360 орчим га талбай газрууд байдаг. За үүнээс бол одоогийн байдлаар 10 гаруй үйлдвэрлэл үйл ажиллагаагаа явуулж байна. 2014 онд энэ үйлдвэрийн парк, технологийн парк байгуулагдсан боловч одоо үйл явц бол удаашралтай явсан гэж бид үзэж байгаамаа. За миний хувьд бол нийслэлийн зүгээс төлөөлөл удирдах зөвлөлийг хариуцж ажиллаж байгаа учраас үйлдвэр технологийн паркт үндэсний бүтээн байгуулагч, үйлдвэрлэгчдийг онцгой дэмжиж ажиллах цаашдаа болно. За мөн улсын хурлын гишүүд ч гэсэн энэ чиглэл үүрэг даалгаврыг бид бүхэнд өглөө. Налаах дүүрэг бол одоо үндсэндээ зарим нэг хотын захад очихоос илүүтэйгээр хурдан цаг хугацаа хэмнэх ойрхон юм болсон. За учир нь бол Налаах дүүргийн зам аргааг сайхан болсон, төгжрөл байхгүй. За аялал жуулчлалын хамгийн том бүс. Энд бол 27 1950-60 оны үеийн ашиглалтын шаардлага хангахгүй болсон орон сууцны барилгууд байгаа юм аа. За энэ 27 орон сууцны барилгыг бид нар эхнээсээ манай компани дахин төлөвлөж эхэлнэ. Тийм учраас энэ үндэсний үйлдвэрлэгч, бүтээн байгуулагч аж ахуйн нэгжүүдийг манай компанитай холбогдож Налаах дүүрэгт хэрвээ бүтээн байгуулалт хийхийг зорж байгаа бол та бүхэн одоо хамтран ажиллаарай гэж хэлхийг хүсэж байна. Бид нар нээлттэй сонгон шалгаруулалт зарлаж, за энэ хүчний барилгуудыг нурааж иргэдтэй эх 7 хоногоос уулзалтуудыг хийж ингээд шат дараалтайгаар энэ барилгажуулах үйл явцыг хэрэгжүүлнэ гэж ингэж ойлгож байна. За ингээд өнөөдөр Налаах дүүрэгт ажиллаж байна.